Сайн байцгаана уу? Энэ бичлэгээр тарагдаж байгаа дүрсийг хэрхэн Chroma key хийсэн талаар товчхон олзъя. Хэрвээ та Chroma key анх удаа хийж үзэх гэж байгаа бол энэ бичлэгнээс багц гэсэн хэрэгтэй мэдээллүүдийг авах гэж найдаж байна. Камерын хувьд Blackmagic-ийн 6K Pro-г ашигласан. Мэдээж бичлэгээ 6K B-RAW-аар хийсэн. Иймэрхүү VFX project-ийг resolution өндөртэй RAW-аар бичих нь бол маш том давуу талтай байдаг. Colors-ийн бичлэгүүд маш бага motion blur-тэй байдаг. Учир нь цоолж байгаа үед motion blur их байвал заримдаа асуудал болдог. Тийм болохоор shutter angle 90 болгож тааруулсан. Тэгээ энэ environment-ийн гэрэлтэй ойролцоо гэрэл тавихын тулд 2 гэрэл ашигласан. R-аас R-ийн L+-ыг rim light-аар өгсөн. Тэгээд энэ rim light нь R-ийн ногоон давнаас илүү салгаж өгч байгаа болохоор цоолоход илүү амар болгосон. Тэгээд амран 100-ыг softbox-тай key light-аар тавьсан. Ямар ч дижитал камера тодорхой хэмжээний chroma noise-тай байдаг. Тийм болохоор дүрсээ цоолгосон өмнө noise хийсэн. Тэгээд uncompressed render хийсэн. Тэгээд ингэснээр дүрсээ composite хийгээд бэлэн болж байна гэсэн үг. Энд харагдаж байгаа 3D environment Blender дээр хийсэн. Тэгээд Blender нь open source 3D software. 3D камерынхаа tilt болон roll-ыг бодит камертайгаа адилхан байлгахын тулд F-Spy-ыг ашигласан. Тэгээд бичлэгнээс нэг фрейм оруулаад дүрснийхаа Z-axis, X-axis, Y-axis-ад харуулж өгснөөр камерын байрлалын мэдээлэл гарч ирнэ. Тэгээд энийг export хийж Blender руу оруулвал бодит камерын байрлалтай маш төгөхөц 3D камер гарч ирнэ. Тэгээд перспективээ илүү ойролцоо байлгахын тулд сенсорны хэмжээ болон линзний focal length-ийг тааруулсан. Тэгээд мөн цоолсон фреймэд төр оруулвал камерынхаа байрлалыг хянахад илүү амар болно. Blender нь Filmic гэдэг color space ашигладаг. Гэтэ би Aces болгож өөрчилсөн. Тэгээ Aces нь маш товчхондоо маш өргөн цар хүрээнд ажилладаг color space гэж хэлж болох байх. Тэгээ Aces нь ерөнхийдөө мэргэжлийн хэрэглээнд маш их ашиглагддаг. Ялангуяа VFX артистууд бол сайн мэдэх баха. Цоолох дүрсээ timeline руу оруулсныхаа дараа key хийхин тулд Fusion tab руу ороод Shift space-ийг дараад Delta key нүүдийг гаргаж ирнэ. Тэгээ key хийснийхаа дараа ногоон даваагаа илүү жигд гэрэлтэй болгохын тулд clean plate гэсэн нүүд ашиглана. Зөвхөн ногоон даваагаа сонгож өгнө. Хэрвээ ногооноос өөр өнгөнүүд баг зэрэг харагдаж байвал erode хийж алга болгоод буцаад fill хийгээд mouse хоёроор delta key нүүд рүү ордно. Mask хийхин тулд polygon нүүд ашиглана. 6K-гийн color space-ийг урсаагийн color space руу шилжүүлсэн. CG environment output нүүднийхаа background руу холбоно. Color space transform хийж linear to BMD 4.6K film болгоод одоо бодит дүрс болон 3D render хоёрыг color space-тэй болж байна гэсэн үг. Color correct нүүд ашиглаж бодит дүрснийхаа lift, gamma, gain, white balance гэх зүйлүүдийг тааруулж болно. Энэ бичлэгийг үзсэнд баярлалаа. Тэгээ илүү сайжруулж болох байсан зүйл эсвэл асуух зүйл байвал комент хэсэгт үлдээгээрэй. Гараас чи